За, өдрийн мэнд ээ. Өнөөдрийн лайваар найзуудтай энэ Төвшинжаргал нэг бараа сурталчлах гээд байгаа юм аа. Тэгээд энэ захиалга, энэ барааг ер нь бол оруулж ирнэ. Их хэмжээгээр байгууллага хувь хүнд нийлүүлнэ. Тэгээ энэ их гоё бараа танилцуулах гэж байгаа юм аа. Ямар бараа вэ гэхээр энэ толгойнд ингээд толгойндоо зүүгээд ингээд массаж хийдэг. Массаж хийдэг ийм гоё бараа байна. За, задлаа та хэдтэй үзүүлье. Тэгээ энэ маш гоё, энэ ингээд цэнэгэлждэг цэнэглээд тэгээ манайхан энэ 130 мянган төгрөгийн үнэтэй байгаа. А нэг хүн лайв, хоёр хүн лайв үзэж байна. Энэ лайвыг үзээд цаашаа шеэрлээд түгээгээд бас миний энэ хийж байгаа бизнест дэмжиж өгөөрэй. Дэмжлэг үзүүлээрэй манай Facebook найзууд. Тэгээ ийм гоё одоо энийг ингээд зүүгээд энэ толгоондоо ингээд зүүж байгаад тэгээ ингээд зүүж байгаад тэгээд энүүгээрээ удирдаад ингээд массаж хийдэг. Head massager. Ийм head massager зарнаа. Тэгээ хүргээд өгнөө. 130 мянган төгрөгөөр зарах гэж байгаа шүү энийг. Ийм гоё юм байгаа. Энэ. Тэгээд энэ ийм массаж толгоондоо хийж бас амрах, мэдрэлийн одоо ядаргаа, янз бүрийн бас гэмтэл авсан улсууд байх юм бол энэ тархи толгоондоо массаж хийлгэхэд энэ зүгээр ийм гоё массажны аппарат та бүхэндээ санал болгож байна. Тэгээ хүргээд өгнө шүү. Хот дотор шууд хүргээд өгнө. Орон нутгийн унаанд бол тавьчихна. Тавиад өгчнө. Тий. Тэгээд ийм шинээрээ ийм гоё бүтээгдэхүүнүүд байгаа шүү. Энэ 130 мянган төгрөгийн үнэтэй байгаа. Энийг тэгээд сонирхсон над руу миний утасны дугаар, дансны дугаар энэ тэр ингээд тавигдсан байгаа. Ийм гоё юм зарна шүү. Манайхан хараарай. Ийм гоё юм. Head massager гэдэг ийм толгойн массажер аппарат зарна. Та хэдэд энэ хоёр юм танилцуулах гэж байгаа шүү би. Хоёр юм танилцуулах гэж байгаа. Лайв давгүй сонсогдож байна уу? Манай хүрлээ үзээд байна өө. Баатар зөгтөх үзэж байна. За. Үзэж байна уу? Дуу мөн аятайхан сонсогдож байна уу? Аа, нэг чат үлдээгээрэй манай хэд. Хүрлээ амарж гин үү, ажиллаж гин үү хөө? За. Аа, за. За, дараагийнх нь энэ бас нэг бүтээгдэхүүн байна. Энэ бас их гоё. За, тэр саяны тэр head massager гэдэг нь 130 мянгаар зарагдаж байгаа. А захиалга авна. Захиалга бол аваад нийлүүлж болно шүү манайхан. 3 сар гаргаад 3 сарын 20 20-оос өмнө л ороод ирнэ. Төрөө үзэж байна. Аа, хүрлээ баярлалаа андаа, сонсогдож байна гэж байна. Тий. Аа, за бороо. Амжилт. Амжилт, амжилт. За, дараагийнх нь манайхан нэг гоё юм байгаа. Энэ бас гоё шүү. Энэ бас гоё. Энэ hand massager гэдэг ийм бээлий, аймар хөөрхөн бээлий. Ийм бээлий байна. Hand massager болж байгаа ёстой. Ийм гоё юм байгаа. Энийг за инх болдох үзэж гин, инх болдох шеэрлээд өгөөрэй. Тэгээд за энэ 160 мянган төгрөгөөр зарагдах юм шүү. Энэ 160 мянган төгрөгөөр зарагдана. Энэ ёстой үнэн тасархай манайхаа. Ингээд зүүгээд энэ ингэж зүүж байгаад энэ дээрээ ингээд дараад тэгээ ингээд вибратор нь ингээд ажиллаж байгаа байхгүй юу? Энэ үнэндээ сак тасархай. Үнэхээр их гоё бүтээгдэхүүн, юм зөөлхөн материалтай. За энийг бол 160 мянган төгрөгөөр зарна шүү манайхаа. Энэ 160 мянган төгрөгөөр зарна. Хот дотор шууд хүргээд өгнө. А захиалга мөн авна. 3 сарын 20-ын үеэр бол ирчихнэ. Энэ ийм гоё юмыг ингээд захиалаад авч болно шүү. За, өнөөдөр ийм гоё бүтээгдэхүүн та бүхэндээ танилцуулаад одоо тэгээд ингээд хүргэж өгөхгүй яваад байгаа юм аа. Хүргэж өгнөө. Тэгээд сонирхсонгууд нь залгаад над руу миний утасны дугаар руу, энэ миний утасны дугаар одоо энэ дээр байгаа штэ.